Өнөөдөр байдлаар нийслэлтэх нийт зам талбайг 70 гаруй хувь цэвэрлэж 187 гаруй тонн бодис, тусгай бодис 90 тонн давс цацсан байна. Үүнээс гадна нийслэлийн хот төгчлөлийн газрын ажилчин 15 гаруй цас арилгах техник хэрэгсэлтэйгээр арилгажээ. Энэ нь цас техник хэрэгсэлтэйгээр яг үний зам болон автозамын засыг цэвэрлэж байна. Зам талбай одоо цацдаг одоо та нарыг хэлээд байгаа бодис давсыг цацдаг нэг 13 одоо КАМАЗ-ууд гэдэг зориултын 13 КАМАЗ нэг ачхтаа бол 4 тонн очоод давас бодисоо очоод гараад цацдаг. За хоёр одоо бид нэг поэртриг болоос нэм суурлуулад одоо нэмэлтээр бол нэг тон тоноор нь очоод явах боломжтой ойрын зайд бол тийм ээ. Ингээд үндсэндээ нэг 15 зориултын машинтай гэж ойлгож байна. За зам цэвэрлэгэн дээр болохоор бид нэр бол нэг зориултын нэг юу бас 17 машин шүүрний 17 машин байж байгаа. За хоёр нь болохоор яг зөв нэмэлтэд тавьж одоо суур юу яасан жижиг арай жижиг авар ингэж хэлж байна. 15 нь болохоор зориултын одоо та нар зам талбай дээр харсан бах тий. Дандаа том том одоо өөрөө засаа ингэж талбай малмаа засыг ингэж шүүрлтэд явж явах таржсан сургуулаад өөр аваа явждаг. Ийм том одоо зориултын зам цэвэрлэгээний 15 машинтай. За сайлуулах давуус бодис цацх 13 зориултын КАМАЗ 15 тэрний хэрэгсэл цэвэрлэх зайлуулахар төчлөлт үйлчилгээний ажилтнууд ажиллаж байна. За сүүлийн одоо сая 5 дахь хагасан бүтэн зэнд одоо бас хагасанаас ахгуулаад цас орлоо шүү дээ. 5 дахь шинэс. За энэ хэмжээнд бол бас тодорхой хэмжээний бас мөлийн цацагдлаа. Ягаад гэвэл бас анхны цас байлаа. Тэгээд бас нөгөө хүмүүс маань бас мөлийн төгжрөл үүдэхтэй тий. Тэгээд одоо алтаргагуулга бас мөлийн үүсэх хас гараас руу шууд огцсон орсон учраас мөлийн 20 градус руу шөндөө орсон учраас бол давс хүчснийхээ хэмжээг бол мөлийн цацлаа. Эхний удаа дээр бол одоо бид нар 5 дахь оройноос ахгуулаад дандаа бодис давс цацсан. Гэтэл өнөөдөр сүүл рүүгээ хөлдөлт мөлийн нөгөө хасах температур 20 градус руу гараа явцсан учраас бол бид нар хайлах температур нь арай багасаад ирсэн учраас бодис руу шилжлээ. Тэгээд нийтдээ одоо 3 хоногийн дундчаар өнөө өглөө хүртэл Ярамгийн одоо наадмынчдын талбай дээр бас ус алдаад нэг тон бодис гараад нийт тоогоо харах юм бол нэг 187.5 тон энэ 3 өдрийн прогнозор бол бодис цацсан байна. Өдөртөө агарын хэм баг градустай байгаа тул цас амархан хальж дагтаршихгүй байгаа ч шөндөө хүүдэрч хөлтөн халтарга гулгаа үүсэх нөхцөл байдалтай байгаа тул орж угаа даруйд нь цэвэрлэх ажлыг зохион байгуулж байгаа юм. Мөн шөнийн бригадууд хүч нэмэн ажиллаулж хотын зах орчмын хөдөлгөөн багтаа замуудыг онцгой агаар анхааран цэвэрлэж байна.